бол өргөн мэлсэн иргэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг үзэл баримтлалын өрөөнд хэлэлцэх хэсгийг 2023 оны 10 дугаар сарын 18-ны өдрийн Улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцэн шийдвэрлэж анхны хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр хууль зүйн байнгын ороонд шилжүүлсэн билээ. Хууль зүйн байнгын орооны 2023 оны 12 дугаар сарын 12 дугаар тогтоолоор хуулийн төслүүдийг байнгын ороо болон чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцүүлэх бэлтгэл анх санал дүнлтийн төсөл боловсруулах үүр бүхий ажлын хэсгийг байгуулж ажлын хэсгийн ахлагчаар улсын хурлын гишүүн цай сандаг очир бүрэлдэхүүн улсын хурлын гишүүн иш адшиа Г амар төвшин Ц мөнх Б пүрэв дөрж Ж Сүхбаатар Б инх амглан нар болон холбогдох бусад албан тушаалтнууд ажиллаа. Хуулийн төслийг Д парламент цэгмэн цахим хуудсад байршуулан олон нийтийн саналыг авсан бөгөөд иргэдээс хуулийн төслийн 6 зүйлтэй холбоотой давхурцсан тоогоор 43 санал ирүүлснээс бага насны хүүхдийн хүчиндэх алх гэмтрийн ялын бодлогыг чангалж хорих ялыг 25-аас 30 жил эсвэл бүх насаар хорих талаар санал зөнхөлж байсныг ажлын хэсэг нэг үрчлэн хэлэлцсэн болно. Хууль зүйн байнгын ороо 2023 оны 10 дугаар сарын 31-ний өдрийн хуралдаанаараа хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг явуулсан бөгөөд Улсын хурлын 2023 оны 11-р сарын 2-ний өдрийн чуулганы нэгдсэн хуралдаанаар хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг явуулах үед Улсын хурлын гишүүн Д. Цогтбаатар байнгын орооны хуралдаанаар хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг дахин явуулж зарчмын шинжтэй зарим асуудлыг ажлын хэсэг нягтлж үзэж наривчлан зохицуулах шаардлагатай гэж үзээд Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 41-р зүйлийн 41-ийн 8 засны дагуу гормын санд гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олох дэмжсэн. Хууль зүйн байнгын ороо 2023 оны 11-р сарын 7-ны өдрийн хуралдаанаараа хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг дахин явуулсан бөгөөд Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-ийн 10 дахь хэсэг заасны дагуу хуулийн төслүүдийг зүйл бүрээр хэлэлцээ. Хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг явуулах үед Улсын хурлын гишүүн Ц Мөнх Оргил, Д Гамбат, С Бямц Цогт, Д Цогтбаатар, Г Амар Төвшин, Ц Сэргэлэн нар хуулийн төсөл болон зарчмын зүртэй саналтын томилтоо ологдуулан асуулт асууж хариулт авсан болно. Хууль зүйн байнгын орооны хуралдаанаар хуулийн төсөлтөө ологдуулан ажлын хэсгээс гаргасан саналуудыг нэг үслэн хэлцэж дараах санал дүгнэлтийг нэгдсэн хуралдаанд танилцуулж байна. Үүнд насан туршийн хүний эсрэг үлдэгдсэн гэмт хэргийг хөөн хэлц хугацаа тоолохыг зогсоож хохирогчийг 18 наснд төрсний дараа тоолж эхлэхээр Зөрчлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлд эрх хүхийн этгээдээ сонгогдуулсан торох шийтгэлийг хуульд заасан хугацаанд биелүүлээгүй бол тээврийн хэрэгсэл жолоодох эрхийн үнэмлэх авах, сунгах, ангилал нэмэх, өөрчлөх, шинээр авах, тээврийн эзэмшлийн шилжилт хөдөлгөөн хийх эрхийг хязгаарлах зэрэг болно. Эрүүгийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх байнгын орооны санал дүгнэлт зарчмын зүртэй саналыг та бүхэнд хүргүүлсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ Эрүүгийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаар хууль зүйн байнгын орооны санал дүгнэлт зарчмын зүртэй саналтын томилтыг хэлэлцэн шийдвэрлэж байгааг та бүхэнээс хүсье.